За отохоо отохон дуслаа дуслаа. Жаахан уйлцлаа отохоо. Тэгэхээр бид нар өнөөдрийг хүртэл хэрвээ пленка аппаратаар зураг дарддаг байсан бол энэ олон пленкийн олон зургийг хаана хадгалах байсан бэ? Гэтэл азар бид нар өнөөдөр дижитал ертөнцөд амьдарч байгаа учраас эдгээр зүйлүүдийг хадгалах зүйл бий. Тэгэхээр эхэлцгээе. Хэрвээ чи бичлэг гэдэг зураг дарддаг бол эдгээр зүйлүүдийг хаана нэгтэ хадгалах хэрэг гардаг болоод ч гэсэн тийм асуудал гардаг. Би чиний гар утсны өнөөдөр багтаам шинжин талан дүүгцсэн байгаа гэдэгт бол бүрэн итгэлтэй байна. Тийм учраас над ч гэсэн тийм асуудал гардаг. Тэр тусмаа би зургнуудаа болохоор зөвхөн raw форматер авдаг. Тэр нь болохоор илүү их багтаам эзэлдэг байна. Маш их олон бичлэг байгаа. Хэдэн мянган зургнууд байгаа. Тэгэхээр тэдгээр зүйлүүдийг хаа нэгтэй найдвартай хадгалах хэрэгтэй байгаа. Тийм учраас би 500G-ийн 1 хард, 500G-ийн 2 хард, 500G-ийн 3 хард. Ингээд тера 1 тера 500GB-тэй зөөрийн хард дүүргэсэн байгаа. Тийм учраас нэг асуудал байдаг. Би эдгээр зүйлүүдтэй зурга бичлэгээ хадгалж байхдаа энэ маш олон жилийн бичлэгнүүд байгаа. Гэхдээ нэг асуудалтай зүйл нь би эдгээр зүйлүүд бүрэн ихтэй үе чаддгүй. Нэг өдөр би яагаад юм бэ эдгээр идэрч юм шиг санагддаг. Тэгэхээр энэ асуудлыг би яаж шийдсэн бэ гэдэг талаар энэ дугаар дээр та нартай ярилцсан байгаа. Би одоогоос нэг 5 орчим жилийн өмнө болохоор нэг 500 гига орчим хаардыг дүүргээд өөрийнх нь зураг бичлэгийг хийсэн байсан боловч нэг өдөр тэр хаард нь шатаад би тэр зургнуудыг дахиж сэргээх боломжгүйгээр алдсан ба тэр шиг харамсалтай зүйл байдгүй байгаа. Тийм учраас би эдгээр хаарднуудад ер огт итгэдэггүй маш аюултай гэж боддог. Тэгэхээр энэ хаарднуудын нэг энгийн зөөврийн хаарднуудын яг юу надад таалагддгүй гэвэл эхний ээлжинд USB залгуур нь USB залгуур нь нэг талаа энгийн компьютер лөө чи ордог USB оролттой нөгөө тал нь Android юм уу гэхээр Android биш өөрийн гэсэн нэг юм өргөө оролттой байгаа. Тэгэхээр энэ залгуурыг хэрвээ чи алга болох юм бол заавал нэг шин залгуур авах хэрэгтэй болно. Тэгэд энэ залгуур нь зөвхөн энэ хаардндаа ордог байгаа. Тэгэхээр энэ залгуур бодвол энэ яагаад ийм өргөн байдг юм бодвол нэг хэсэг нь болохоор мэдээлэл дамжуулдаг нөгөө хэсэг нь болохоор дижитал залгуурах. Тэгэд энэ залгуургүйгээр чи зөвхөн энэ хард ашиглах бүрэн боломжгүй болж байгаа. Зөвхөн энэ USB-г ашиглана гэсэн үг. Тэгэхээр энэ харднуудын ихэнх таалагддаг зүйл нь USB нь өөрийн гэсэн заавал өөрийн USB хэрэглэх шаардлагатай. Дээрээс нь энэ хард нь маш удаан юм байна. Технологи өдрө болгон хөгжөөд байдаг. Яг өдрө болгон биш юм аа гэдэг. Жил болгон хөгжөөд байдаг. Гэтэл эдгээр хард дискнүүд болохоор маш хуучин юм байна. Яагаад хуучин бэ гэвэл энэ нь болохоор хөнгөн цагаан дискэн дээр чиний зураг бичлэгийг бичдэг байгаа. Хөнгөн цагаан яг л хуучны пенц тоглуулагчтай адилхан. Тэгэхээр эдгээр зүйлүүд дөргөлтөнд маш муу төсвөртэй бөгөөд хэрвээ чи өндрөөс унгаах юм бол дотор нь байгаа бүх зүйл алдагдах, хэвдрэх боломжтой байдаг байгаа. Тийм учраас эдгээр зүйлүүд миний санааг маш ихээр зовоодаг. Чиний маш олон жил, маш урт хугацаанд хийсэн бичлэг зургнууд алдагдах бүрэн боломжтой байдаг учраас би 1-ийг, 2-ийг, 3-ийг ашигласан ч гэсэн хизээш сэтгэл тайван байж чаддгүй байгаа. Тийм учраас эдгээр зүйлүүдийг орлох надад чанартай хурдан зүйл хэрэгтэй байгаа. Тэгээд тэр зүйлээ би өнөөдөр олсон учраас чамтай уулзсан жишээцээ. Тэгэхээр эдгээр зүйлийг орж олох зүйл бол SSD зөөврийн хард Samsung брендийн T5 гэдэг модель байгаа. Тэгэхээр энэ хаардыг хамтдаа задлацгаая. Би яа шийдэж байгаа юм гэхээр энэ бол тэгэхээр дөргөний хамгаалалттай учраас би ингэ шийдэж байгаа. Өмнө харуулсан энэ хаардууд бол тэгэхээр дөргөний хамгаалалтгүй чи унгаах юм бол гимтэх аюултай учраас гэтэл энэ хаард бол тэгэхээр нэгт SSD хурдан, хоёрт дөргөний хамгаалалттай. Тэгээд дээрээс нь маш олон давуу тал би тэрийг та нартай ярилцъя. Тэгэхээр энийг задлж үздэгээ. Тэгэхээр Samsung-ийн T5 гэдэг хаард нь зөөврийн SSD хаард нь болохоор өөр дөрөө 500 GB-тай бөгөөд энэ нь болохоор зөвхөн 500 гэлтгүй 250 GB, 1 TB, 2 TB гэсэн дөрвөн сонголттой байгаа. Надад бол 500 GB хангалттай санагдаж байгаа учраас би өөрөө 500 GB нь авсан бөгөөд хамгийн гол онцлог зүйл нь энэ нь болохоор Windows, Mac тэгээд хамгийн гол нь Android дээр давхар ажилладаг ба. Би Android-ын талаар илүү дараа нь тухтай ярьж өгье. Учир нь би өөртөө ээлж зөөврийн хаардаа авахдаа заавал нэг шаардлага тавьсан ба тэр нь болохоор Android үйлчилгээний систем дэмждэг байх. Тэгэхээр энэ дээр болохоор маш олон давуу талуудыг чамд өгөх юм байгаа. Би энэ дөрвөн хэсэг хугацааны дараа ярьж өгье. Тэгэхээр хавтдаа энэ Samsung-ийн T5 SSD зөөврийн хаардыг задлж үздэгээ. Ягаад SSD би сонгох шалтгаан болсон бэ гэвэл энэ илүү хурдтай байгаа учир нь хуучин төрөний үзүүлжсэн энэ зөөврийн хаардууд болохоор яг л хуучны пенц тоглуулагчтай адилхан ажиллах адилхан зарчмаар ажилладаг бөгөөд SSD болохоор тис өөр технологи бөгөөд
маш олон давхар цааснууд байгаа. Яг тэрэн дээр чиний бичлэг зургийг бичиж авч байгаадаа яг адилхан зарчмаар ажилладаг. Тийм учраас энэ өөр дээрээ оригинал төсвөртэй байдаг байгаа. Тэр ямар нэгэн байдлаар дотроо юм эвдрэх боломж нь илүү багасаад ирдэг байгаа. Тэгэхээр хамтдаа задалцгаая. Окей, тэгэхээр хамгийн ихний харагдж байгаа зүйл нь бол шинэ юм задлалтар та нарыг заавал үнэртдэг. Айгуу гоё үнэрч байна. Тэгэхээр хамгийн ихний харагдж байгаа зүйл нь бол хэмжээ юм байгаа. Хэрвээ өөр сан дискийн зөөврийн хаарттай харьцуулаад үзэх юм бол магадгүй барилж 3 дахин жижигхэн хэмжээтэй. Гарт маш гоё мэдрэгдэж байна. Энэ нь болохоор хөнгөн цагаан биеттэй. Ерөхи бие нь болохоор хөнгөн цагаан. Маш хөнгөн санагдаж байна. 4 дахин хөнгөн санагдаж байна. Тэгэхээр нэгт жижигхэн, хөнгөн ийм зүйлийг болохоор чи карманда хийгээд цүнхэндээ хийгээд гадагшаа явахта, аяллаар явахта энэ тэнд аваад явах бүрэн боломжтой. Энэ нь болохоор хамгийн ихний давуу тал авах гэж бодож байна. Тэгэхээр хайрцан дотор нь өөр юу вэ харцгаая. Ном, окей, Samsung T5 ном бодвол энэ дээр нь юу битсэн байгааг үл маш хурдтай, болгоомжтойгоор гэж битсэн байгаа. Дотор нь залгуур байна. Эхний залгуур нь болохоор энгийн USB, тэгээд C-Type. Энэ болохоор өөр дээрээ C-Type оролттой өөр ямар нэгэн асаах, унтраах төвчлөр байхгүй lock түгжих канат байхгүй зөвхөн C-Type-ийн оролттой. Тэгэхээр мэдээж залгуур нь энгийн USB болоод C-Type. C-Type-тай залглаа. Нөгөө USB-г нь компьютер дээр залгана гэсэн. Тэгээд дагалдаж ирж байгаа нэг залгуур байгаа бөгөөд тэр нь болохоор хоёр талдаа C-Type-тай залгуур байгаа. Тэгэхээр энийг түр байж байгаад ярилццгаая. Тэгэхээр Samsung-ийн T5 гэдэг энэ SSD зөөврийн хаард нь болохоор 500 MB-аар юм бичих хурдтай гэсэн үг. Энэ юу гэсэн үг гэвэл чиний компьютер дээр байгаа 1 GB-ийн бичлэгийг ердөөсө 2 секундын дотор хуваалж бичнэ. Мэдээж энэ дээр компьютерийг үзүүлэх хамааралтай. Гэхдээ би өөрийнхөө зүгээр энгийн хэрэглэдэг компьютерн дээрээ туршилт хийгээд үзье. SSD хард, энгийн хард хоёрыг харьцуулаад яг адилхан 1 GB-ийн хэмжээтэй тийм файлыг хуулаад үзтгээ. Тэгээд яг хэр ялгаатай байна. Тэрэн дээрээс чи өөрөө дүгнэлтээ хийгээрэй. Тэгэхээр жин ердөөсө 51 грамм хэмжээг нь битсэн байна. 500 мегабитийн 1 секундэд бичих хурдтай байгаа. Тэгэхээр хамт туршиж үзцгээ. Тэгэхээр би өөрийн хуучин хэрглэж байсан Toshiba-гийн зөөврийн яг адилхан 500 гигабайтын хаардан дээр 1 гигабайттай тэнцэх фото зургнуудыг хуулаад үзцгээ. Тэгээд муу адил энэ хуулж авах үедээ таймер тавьжгаад ямар хугацаанд 1 гигабайт зургийг хуулах вэ гэдгийг хамтдаа харьцгаая. Тэгэхээр энэ дээр харагдж байгаа фолдер болохоор миний 2019 оны Улаанбаатар хотын дарсан зургнууд байгаа. Яг 1 гигабайт фото зураг байгаа. Тэгэхээр энэ зургийг цөмөрөө зөөврийн хаард руугаа зүгээр энгийн 500 гигатай яг адилхан 500 гигатай. Гэхдээ энгийн зөөврийн хаард руугаа хуулцгаа. Тэгэхээр ямар хугацаа орох уу гэдэг цөмөрөө хугацаагаар нь хэмжицгээ. Тэгэхээр бил нь 3 2 1. За тэгэхээр цаг явж эхэллээ. Бас чиш нөлөөлгүй хурдан хуулж байна. 10 секунд үлдсэн байна. За хуулж дууслаа. Тэгэхээр энэ нийтдээ 17 секунд болсон байна. 17:57-д тэгэхээр 18 секундын хугацаанд 1 гигабайт фото зургийг компьютероос зөөврийн хард руу ч хуулсан байгаа. Тэгэхээр одоо цөмөрөө SSD Samsung-ийн T5 гэдэг модели хурдан хаардаа залгаж яваад ямар хугацаанд яг энэ фолдерыг хуулах нь үү гэдгийг харцгаая. Тэгэхээр хамгийн ихэнд анзаарах зүйл нь чи хаардаа залгах төдийд шууд цонх нь нэгдэж байгаа. Энэ нь болохоор SSD хард учраас маш хурдан уншдаг, хуулдаг. Тийм учраас хамгийн ихний харагдж байгаа үр дүн нь болохоор маш хурдан цонх нь нэгдэж байна. Тэгэхээр би үнэхээр хэлж мэдэхгүй байна. Энэ болохоор компьютерийн тухайн чиний хэрэглэж байгаа компьютерийн бүхэн шатлаас бүрэн хамаарах бах. Хэрвээ чиний компьютер өндөр үзүүлэлттэй бол одоо тухайн үзүүлэлтэн дээр бичсэн байгаа 540 мегабайтаар бичих хурд бол бүрэн боломжтой. Гэхдээ би хамгийн энгийн ноутбукн дээр энэ туршилтыг хийж байна. Тэгэхээр нөгөө фолдро түрүүний фолдро аваад Samsung-ийн SSD зөөврийн хаард руу хийж үзцгээе. Тэгэхээр мэдээж цагаа тавина. Тэгэхээр өмнөх нь 18 секундэд хуулсан бол SSD хаард руу ямар хугацаанд хуулах вэ гэдгийг хамтдаа харцгаая. Билнэ. 3 2 1. Тэгэхээр wait a second.
5 секунд. Ердөөсө 5 секундын хугацаанд дөнгөс саний 1 гигабайт фото зургийг хуулж 5 секундын дотор өмнөх нь болохоор 18 секунд байсан байгаа. Тэгэхээр бараг 4 дахин хурдан хуулж гэнэ гэсэн. Тийм учраас ийм SSD хардтад хэд дахин илүү хурдан байдаг байгаа. Тэгээд ийм хурдтай байснаар яг ямар илүү ач холбогдолтой байдаг үйл нэгт чи файлыг компьютероос эсвэл хард руугаа эсвэл харднаас компьютер руугаа маш хурдан файлуудыг хуулах боломжтой байдаг байгаа. Дээрээс нь чи хэрвээ чиний компьютерийн багтаамж дүүрсэн бол тухайн бүх бичлэгнүүдээ зургнуудаа зөвхөн хаардан дээрээ байлгаж хагаад холбож хагаад бүх монтаж эдитээ нэг дор хийх боломжтой. Заавал компьютер руугаа хуулж авалгүйгээр бүх монтажаа энэ хаардан дээр байгаа бичлэгэн дээрээсээ хуулах монтаж хийх боломжтой байдаг ба тэгхийн тул чи заавал SSD хард руу видеогоо хуулах хэрэгтэй. Яг тэгвэл чиний монтажин дээр хийж байгаа процесс болгоо хард руу чинь шилжиж явах ёстой учраас чиний хард маш хурдан байх шаардлагатай байдаг ба. Дээрээс нь миний энэ хардыг сонгох хамгийн гол шалтгаан нь болохоор утастай шууд холбогддог. Тэр нь юу гэсэн үг вэ? Маш олон хүмүүс утсан дээр бичлэг хийдэг, зураг тардаг. Гэхдээ нэг өдөр санаатай болон санамсаргүй байдлаар утсаа хайдаг, хулгай алддаг. Тэр үед болохоор утас хайран биш, утсан доторх бичлэг зургнууд илүү хайран байдаг. Магадгүй чиний хүүхдийн хамгийн хийхний хийжсэн хөлд орж исэн ихний алхам байж магадгүй. Магадгүй хурмын чин зураг гэж магадгүй. Маш олон үнцэнтэй зургнууд чиний утастаа ч хамт зургнууд, бичлэгнүүд хамт алддагддаг байгаа. Тэгтэл хүмүүс сая хүмүүсийн гар утсан дүүрээд ирэхлээр хүмүүс бүх зургнуудаа компьютер рүү хуулдаг. Тэгээд хуулаад яваад байхаар чиний компьютерний багтаамж дүүрдэг. Компьютерийн багтаамж дүүрээд ирэхлээр гацаж эхэлдэг байгаа. Тийм учраас гар утсан дээрх зүйлүүдийг ямар нэгэн байдлаар хадгалахын тулд би энэ SSD хардыг сонгосон байгаа бөгөөд өөр дээр нь дагалтаж ирсэн хоёр талтай USB-C type-тай. Тэгэхээр чи өөрийнхөө зөөврийн хард нэг талаар нь залгадаа, нөгөө талаар нь утастайгаа холбоод чи утсан дээрх миний утас болохоор өөрө 64 гигабайтын багтаамжтай бөгөөд би утсан дээрх байгаа бүх мэдээллийг зөөврийн хард руугаа ердөөсө ганцхан төвчлөөрөөр хуулах боломжтой байгаа. Тийм учраас би утсан дээрх бүх файл, фото, видеогоо хууллаа. Миний утас хоосон болгоо би цааш нь үргэлжлүүлээд явах бүрэн боломжтой гэсэн. Тийм учраас маш жижигхэн хэмжээтэй энэ зөөврийн хардыг чи аяллаар эсвэл хөдөө яаж ч ашиглах боломжтой бөгөөд чи ямар нэгэн файлыг алдахгүй найдвартай хадгалах боломжтой болж байгаа гэсэн. Энэ тийм учраас энэ хардыг сонгох хамгийн гол шалтгаан нь утастай бүрэн холбогддог байгаа. Чи утсан дээр ердөөсөө Samsung-ийн ганцхан аппликейшнийг татаад бүх файлаа зөөврийн хард руугаа хуулах боломжтой. Энэ бол хамгийн том давуу тал нь гэж би бодож байна. Хардыг өөрийн гар утастайгаа холбосноор чиний утсан дээрх бүх файлуудыг чи өөрийнхөө зөөврийн хард руугаа шилжүүлэх боломжтой бөгөөд тэрнээс гадна чи өөрийнхөө хардны маш энгийнээр хэдхэн төвчлөөрөөр өөрийнхөө хардны нэрийг солих гих мэтлэн зүйлүүдийг чи гар утсан дээрээс бүрэн хийх боломжтой бөгөөд би одоо л тэр энийг бат гэд нэрлэжээ. Үүнээс гадна чи өөрийн зөөврийн хардн дээр пассворд хийх боломжтой бөгөөд хэрвээ чи пассворд хийх юм бол чамаас өөр хүн чиний зөөврийн хардн нэвтрэх боломжгүй байгаа. Тийм учраас энэ чиний дотор байгаа илүү аюулгүй болгож байгаа учраас энэ дараагийн давуу тал нь болж байгаа. Нэгэсэндээ чиний дотор байгаа чиний фото видеонууд зөвхөн эвдэрж гинтгэхээс хамгаалалтаагаас илүүтэйгээр муу адил хин нэгэн чиний файлуудыг ашиглахаас бүрэн хамгаалж байна гэсэн үг. Тэгэхээр би Samsung-ийн SSD T5 гэдэг энэ зөөврийн хардыг болохоор аль биесэн сайтн дээр нь үзсэн байгаа. Аль биесэн сайтн дээр $109 үнэтэй гэж хэлсэн байгаа. Гэхдээ би нэг Монголоос Nex Electronics-аас судалж авсан бөгөөд үнэ нь ердөөсөө 299,900. Тэгэхээр энэнийг болохоор би 500 гигабайттайгийн сонгосон байгаа бөгөөд 500 гигаб би өөрөө маш олон бичлэг зураг хийж байгаа учраас 500 гигабайттайгийн сонгосон. 250 гигабайтын бас сонголтой байсан байгаа. Тэгэхээр өөрт хамгийн намдан санагддаг видео зургийг хизээч битгий устгаж агаар магадгүй чи 5 юм уу 10 жилийн дараа тэрийг үзэх юм бол чамд илүү сонирхолтой илүү гоё байх болно. Магадгүй чи тэрийг хэрэглэж магадгүй. Тийм учраас хизээч битгий контент устгаж агаараа үргэлж хадгалж агаараа тэгтээ хадгалахтай илүү найдвартай зүйл төр хадгалж агаараа. Тийм учраас Nex Electronics-оос надтай адил энэ зүйлийг авахыг хүсэл 299,900 гэж байгаа. Гэхдээ яг одоо авахыг хүсэх юм бол Nex.com-ийн сайтаар ороод авч болно. Маш цөөхөн үлдсэн байгаа. Тийм учраас та бүхэнд өөрсдийн хамгийн нэмдэн зүйлүүдээ хамгийн найдвартай зүйл төр хадгалаасай гэж хүсэж байна. Ингээд энэ дугаарыг үгээр өндөрлөе. Дараагийн дугаартаа уулзъя. Peace.